Bueno, за баярлалаа. За энэ хуулийн байна уу? Миний үг сонсогдож байна уу? Сонсогдож байна. Та яриа. Энэ хууль энэ нийгмийн эмгэнэлт үзэгдэлтэй тэмцэх эрхцүүн зохицуултыг боловсруулах болж байгаа ийм үзэл баримтлалтай учраас би дэмжиж байгаа юм. Тэгээ хуулинд нэлээд хэдэн чухал чухал залтууд байгаа л да. Энэ архинд ондох өвчтөний хүмүүсийг алуудаа эмчлэх тухай асуудал байна. Алуудаа эмчлэх зардлыг өрдүүлэхин тулд тусгаар сан байгуулъя гэж. Энэ үл зөв. А гэхдээ энэ дээр надад нэг санал байна. Хэрвээ алуудан эмчилчил байгаа юм бол энэ хүмүүсээр алуудан хөдөлмөр хийх хэрэгтэй юм шиг. Алуудан хөдөлмөр хийлгэж ажлынх нь хөдөлмөр эргүүлээд энэ эмчилтний зардлын тодорхой хэмжээг суутгаж авдаг. Ийм зохицуултыг энэ хуулинд оруулмаар санал төрж байна. Зүгээр ийм зохицуулт хийж одоо болох эсхийг энэ манай ажлын хэсэг бас хариулна үстэй. За ер нь бол дэлхийн эрүүл мэндийн байгууллагын гаргасан судалгаагаар бол дэлхий дээр жилдээ архинаас болж 3 сая гаруй хүн Монгол улсын хүн одоо бараг тэнцэх юм амьнасаа алдчихжээ шүү дээ. Оюутнуудын дунд явуулсан судалгаагаар үзэхэд 50 гаруй хувь нь тасарчлан архиож үдсэн гэж ийм одоо хариулт өгсөн байдаг. Гэхмэчлэн энэ олон судалгааны үр дүнгээр хараад байхад ерөөсөө энэ нийгмийн эмгэнэлт үзэгдэлтэй одоо бид дөрөвтийнхэн тэмцэхгүй болох байсан. За тэр байдлахаан гишүүний гаргаж байгаа саналтай бол би санал нэг байдаг хүн. А ер нь энэ талаар энэ нойрын хугацаанд би энэ төрийн тусгай албадыг архинаас хол ойлгох талаар эрх зүйн зохицуултыг тусгайлан авч үзвэл ер нь яасан бэ гэсэн ийм бодолтой яваа. За баярлалаа. За Нэмбатар сайд хариулъя. Сэргэлэн гишүүн маш зөв асуудал хөндсөн. Бидний энэ тусгай сангийн ерөөсөө зориулт бол эмнэлэг барих барьж байгуулах одоо эхний ажлаас эхлэх баха гэж ойлгож байгаа хөл батлагдвал. Хоёрдугаарт энэ эмчилгээ өөрөө үргэлжилсэн бүхэл бүтэн цогц хөтөлбөртэй явагдана. Эмчилнэ, эрүүлжүүлнэ. За тухайн хүмүүсийг нийгэмшүүлнэ, сургалтанд хамруулна, ажлын байртай болгоно. Хөдөлмөр эрхлэлтийг нь эхлүүлэх дэмжлэг туслалцаа үзүүлнэ гэсэн. Өөрөөр хэлбэл бид энэ архинд донт хөвчтэй хүмүүст бид нар жоох хүмүүнлэг хандах цаг нь болсон төр өөрөө. Энэ хүмүүс өвчлсөн хүмүүс гэдэг агуулгаар төр хандаж энэ хүмүүстэйг хандах ёстой. Тийм учраас энэ хүмүүс зориулж энэ архитан согтуурах донгоос нь гаргах тусгай үргэлжилсэн урт хугацааны хөтөлбөрүүдийг энэ санхүүжүүлж хэрэгжүүлэхэд л энэ сангийн гол зорилго орчиж байгаа гэж ойлгож байна. За архины сөрөг үр дагаврын талаар одоо бид бүхэн маш олон зүйлийг ярьж байна. Өнөөдөр Монгол улсад гарч байгаа гэмт хэргийн дийлэнх нь архинаас үүдэлтэй гэдгийг криминологийн судалгаа бидэнд өдр болгон сануулж байгаа. Дээр нь сүүлийн үед манай энэ төрийн албан агчдын тэр дундаа төрийн тусгай албан агчдын сахилгах хариуцлагын асуудал нэлээ хөндөгдсөн. Би сэргэлэн генералыг хамтдаа энэ бас төрийн албан агчдыг сахилгажуулах тэр дундаа энэ согтууруулгуудаа хэрэгэлсэн үедээ ажил албан үүргээ гүйцэтгэсэн хүмүүст оногдуулдаг хариуцлагыг чангатгах тал дээр та бас хуулийн төсөл санаачлал би их хурлын гишүүний хувьд хамтраад тантай ажиллахад бэлэн байгаагаа бас энэ ташрамд илэрхийлье. За.